Тархины хор тавдар шаналж байгаа танан охины эмчилгээнд Олимп дэлхийн аваргаас эхлээд жирийн иргэд тусламжийн гараа сунгаж байгаа билээ. Энэ удаа хорох 409 дугаар ангийн хүмүүжигчэд танан охинд 800 орчим мянган төгрөг хандивллаа. Нийт 200 гаруй хүмүүжигч нар мэн өөрсдийнхөө хөдөлмөрийн үлснөөс нийт 810 мянган төгрөгийг танан охиныхаа аав ванзарагчтай одоо ингээд гардуулж өгөө. Миний охин тусалж байгаа иргэд та бүхэндээ эрүүл мэндийн сайн сайхан бүхнийг хүсэвэрээ. Тэгээ бүх юм сайхан болно. Миний охин ч гэдгэн та нарын ч гэсэн маань ч гэсэн амьдрал өөдтэй өнгөтэй ирээдүйд сайхан болно гэж итгэж байна. Тэгээ та бүхэндээ маш их баярлалаа. Тус орох ангийн хүмүүжүүдэд 1500 орчим хүний багтаамжтай хорх анги барьж байгаа юм билээ. Энэ ажлынхан хөлснөд охины эмчилгээнд хандвулсан юм а. Энэхүү буян төлсийг санаачилсан инх төр ийн ярила. Харин тэрбэр өөрийнхөө дүрсийг гаргахыг хүсээгүй юм а. Тий, энэ одоо ингээд нэг таран гэдэг нэг жоохон охин одоо ингээд зургтар гараад эдгээр бид төр чинь алдж инж яваа ч гэсэн. Бас нэг Монгол хүн байна да тийм ээ. Бас энэ ч гэсэн хараад илэг хэмтэрч байгаа юм чинь. Тэр дүр дагуу настай өгч ингээд гарч ирээл тархины ингээд хаалгаа маалгаанд орны нэ тэрэг гэдэг чи бид төр чинь бас хүн шүү дээ. Ялгаа байхгүй л Монголын үрс. Одоо нийгмийн ажилчтайгаа ярьж байгаа энэ санаачилсан юм аа. Тэгээд ингээд ингээд тосомч ингээд юу яага ингээд тэгээс эдэр маань их сайхан үлээж авсан л өө тэгээ ингээд тэгээ ингээд бид нар яхаа сэтгэлийн дэм юм да бас хүн жоохон ч гэсэн тэгээ энд би бас хөөрөө хөш маш баяртай байна. Таныг охиныгаа аавд нь одоо тийм ээ цаашд нь одоо ингээд өөрт нь эдний гэр бүлд нь тэгээ бүр сайхан тийм аз жаргал ирвэ.